Яг очиж найз нь яг эргээл орлоо. Баруун эргэчихээд л орлоо гэрлэн дохиогоороо. Яг доор нэрж чинь, доор нэрж чинь. Чи одоо тасарсан юм уу, ааш юм бэ? Хэн хэн ирсэн байна? Бүгдээрээ ирсэн байна уу? Эрка ирж юу? Манай Эрка тий. Хүнтэй суусан гэж байна уу? Яана тийм үү? За. Найз нь орлоо, орлоо, орлоо. За яг орлоо. Хүүшээ чи хурдан явахад чи энэ манай 10 жилийн ангийнхан эхнээсээ бараг тасраад уналаа. Захирлаа, энэ түгжрээд байна л даа. Яасан хэцүү юм бэ? Чи одоо яасан үүсэл наазаас юм бэ? Хулгайн зам мам мэддэггүй юм аа. Талбай дээгүүр эсвэл хөндлөн гараад давхичих л та чи. Тэгэхээр захирлаа заавал дүрэм зөрчиж явах гээд байгаа байхгүй юу? Үгүй ямар хамаатай юм бэ? Наа явган хүнийхээ замаар ч хамаагүй яваадах л та чи. Өндөр машинтай үсттэй. Ямар сонин юм бэ? Монголчууд хэзээ дүрмээр явдаг байсан юм бэ? Тэд нар одоо харихгүй юугаа гээд энэ зам дээр ингэ байгаад идэв. Ямар хэцүү юм бэ? Байна уу миний дүү? Аа, тий, их чинь байна уу? Тэ. Дээрийнх нь ажил бүтсэн үү миний дүү? Тэ, тэ. Их чинь одоо энд нам гаццсан түгжрээд л байж чухал уулзалт. Юу тэгэд гэж одоо яах вэ би? Ааха, наадахыг чинь л яриад байгаа. Тэгээ энэ талбайн баруун талаас урагшаа гүрв тавах. Тэ. За гялзаарай миний дүү. За хөөрхөн штэ. За баярлалаа. За яваарай яваарай урд талын машинуудыг сигнал цаанаас чинь татцсан байгаа. Хөөе, энэ гайгүй шиг хотын төвөр нууцлагдуу буудал чи юу лээ хүү амьтан харахааргүй. Мэдэхгүй шүү дээ. Үгүй чи энийг судалж байхад яадаг юм бэ? Намайг гараад ирэхэд тийм газар олцсон байж заа юу. За.